OpenAI компани шинээр танилцуулсан text-based видео үсгэх боломжтой хэмэл оюуны шинэ модель болох Sora. Sora-г бол анх удаа танилцуулж байна. Тэгэхээр Sora-та ихний өдрийн мэндийг хүргэе. Энэ хэмэл оюуны талаар илүү дэлгэрэнгүй ихний хэсэгт ярилцъя гэж бодож байна. Сайн байцгаана уу интернетийн технологийн орходнуудаа Tech Forum подкастын шинэ дугаар тавтай морил. Өнөөдөр надтай хамт Амка байна. За бүгдээрээ энэ подкастыг сонсох өдрийн мэндийг хүргэе. За бид өнөөдөр OpenAI компани шинэ хэмэл оюун, за OpenAI компани чипний шинэ амбиц, за мөн бидний маш сайн мэдих нэгэн шинэ хэмэл оюун өөрийнхөө нэрийг сольсон байгаа. За мөн YouTube-ийн хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа өнгөний сонголтуудын талаар бол ярилцах болно. За эхний ярих сэдв бол OpenAI компани шинээр танилцуулсан text-based видео үсгэх боломжтой хэмэл оюуны шинэ модель болох Sora. Sora-г бол анх удаа танилцуулж байна. Тэгэхээр Sora-та ихний өдрийн мэндийг хүргэе. Энэ хэмэл оюуны талаар илүү дэлгэрэнгүй ихний хэсэгт ярилцъя гэж бодож байна. За энэ хэмэл оюуныг харсан анхны сэтгэлээ юу гэсэн эхлээд хуваалцаа шээ. Вау л гэж хэлсэн. Яг AI хийсэн бичлэг гэдгийг мэдчихсэн болохоор яг ганц өөр алдаа хайгаад байсан л гэхдээ яг бүр AI хийсэн бичлэг үзнэ гэж хүлээлт тавиагүй хүн үзвэл зүгээр яг бичлэг шиг, зүгээр хүний хийсэн бичлэг шиг тийм амар хөвчлөн үндэсэн. Өмнөх одоо хиймэл оюуны модельуд байгаа шүү дээ. Text-based видео үсгэж чаддаг. Тэр модельуудыг харангуут л за өмнө нь ингээм амьдрал дээр байдаггүй зүйлсүүдийг ч юм уу тий. Тиймэрхүү зүйлсүүдийг ингээд бий болгож чаддаг. А гэхдээ видеоны бичлэгний урт бол богинохо. OpenAI-ийн Sora гэдэг хэмэл оюуны хувьд бол 1 минут хүртэл хэмэл оюун text-дээс видео үсгэх чадвартай ийм хэмэл оюуны модель байгаа. За түүнээс гадна бичлэгний чанар бол үнэхээр гайхалтай, вау гэж хэлмээр. Миний хувьд бол хамгийн их анхаарлыг татсан бичлэг бол за танилцуулганыхаа ч гэсэн хамгийн ихэнд бичсэн тавьсан байсан бичлэг нь тэр хотын гудамд алхаж байгаа эмэгтэй хүний бичлэг байсан. Хар хөрөн савхтаа яг ийм бодит бичлэг тэ амар ойролцоо тийм бичлэг байсан. OpenAI компани өмнөх хийжсэн зүйлсүүдээрээ ч гэсэн үргэлж хүмүүсийг ингэж гайхшруулж байсан. Хамгийн анхны маш олон хүмүүсийн анхаарлыг татчихсан модель бол GPT-2 модель байсан. За түүний араас ChatGPT-г танилцуулсны дараа DALL-E-г танилцуулсан. Эдгээр OpenAI компани хийж байгаа маш олон зүйлс ер нь хиймэл оюуны технологийн салбарыг эрс өөрчилж байна. Тэгэхээр бусад технологийн компаниуд ер нь гүйцэж ирэхэд улам хэцүү болоод багш шүү. Энд ч бас энэ дэрийг үгүйж бодож байна. Одоо л Sora гарч ирээд бүр яг арта альбиасаар маш хол хайцлаа гэж харж байна. Энэ бол Sora бүр зүгээр л вау юм бил. Өчигдөр шөнөөс хойш технологийн салбарт маш нэгэн сонирхолтой зүйл боллоо. Тэрний талаар за энэ Sora-г танилцуулахаас өмнө чипний технологид тэргүүлэгч Nvidia компани зах зээлийн үнэлгээгээрээ Google-ийн толгой компани болох Alphabet-ийг гүйтсэн байгаа. Ингэснээр технологийн хамгийн их үнэлгээтэй 3 дахь компани Microsoft, Apple-ийн араас 3-т бичигдэж эхэлж байна. За түүний дараачаар өчигдөр ийм мэдээ гарсан. Энэ мэдээний дараачаар Google компани өөрсдийнхөө хиймэл оюуны хамгийн хүчирхэг модель болох Gemini-гийнхаа 1.5 гэдэг хувилбарыг танилцуулсан байна. Энэ 1.5 хувилбар танилцуулагдсны дараа 3 цагийн дараа OpenAI өөрсдийнхөө Sora модельо танилцуулсан байна. Ерөнхийдөө бол хиймэл оюуны технологиг өнгийг нь тодорхойлж байгаа энэ 3 компани бол хоорондоо маш ширүү өрсөлдөөнийг өрнүүлж байгаа гэдэг бол эндээс харахад ойлгомжтой байна. За Sora бол бас видеогоос text-дээс видео үсгэх тийм анхны модель бас биш тий. Тэр утгаараа маш олон хүмүүсийг зүгээр ингийнэр дүрсийг нь үзэхгүйгээр ингээд сонсоход маа ийм модель зөндөл байдаг байсан шүү дээ. Хүмүүс ч гэсэн профайл зурагнуудаа ингээд аль хэдийн хиймэл оюунаар хийдэг болчихсон шүү дээ гэж бодож байж магадгүй. Гэхдээ яг энэ бичлэгнүүдийг та хараад, яг одоо энэ явж байгаа бичлэгнүүдийг та хараад үнэхээр бодит юм байна аа. Үнэхээр магадгүй жинхэнэ зураглаач бичсэн юм шиг мэдрэмжээг бас танд өгч магадгүй. За нөгөө талаасаа нүдний наривчлалыг үнэхээр сайн гаргаж чадсан байлээ. Ялангуяа хүний нүдийг одоо энэ төлбөртөө AI юуд өгдөө шүү дээ тийм. Төлбөртөө AI юудыг бас хэд хэдэн удаа хэрэглэж үзчихсэн. Тэд нар тээр ганц асуудалтай юм нүдний хөдөлгөөнийг юу гэсэн дагаж чаддгүй байсан. Тэн дээр бас айгүй
нүдний хөдөлгөөнийг нүдний наривчлалыг бол тэр сайн гаргаж өгсөн байлээ. За танилцуулга бичлэгэн дээрээс өөр нэг алдаатай ганц хоёр зүйлсүүд нь байсан. За үнэхээр яг төгс модель бол эндээс л харагдж байгаагүй. Тэр морны бичлэг байсан. Чи тэр морны бичлэгэн дээрээс анзаарсан бол орон дээр эзэн хөвтж байгаа нэг юм морны бичлэг байсан. Тэгсэн чинь мор өөрөө дөрв тав үлт болж таарсан. Тэр морны тав дахь хөлнөөс гарч ирж байгаа харагдчихсэн. Урд уртаа 2 биш 3 үлттэй. За тэгээд бас нөгөө нэг хөгшин эмгхтэй үний төрсөдөр тэмдэглэж байгаа бичлэг байсан. Тэр бичлэгэн дээр яг үнэхээр сайн анзаарч харвал арталт нь гараад алж байгаа хүнийх нь гарны хөдөлгөөнийг бас төдийлэн сайн гаргаж өгч чадахгүй байгаа юм шиг ийм баг зэргийн алдаанууд байсан боловч энэ бол дөнгөж эхлэл. Энэ бол одоо бол бидний хувьд бол энэ үнэхээр видео бичлэгний хувьд үнэхээр гайхалтай санагдаж байна. Харин ирээдүйд бид нар химэл оюунаар үнэхээр химэл оюуны генерейт хийсэн кинонуудыг үзэхэд бэлэн үү? Чи тийм кино үзэхэд бэлэн байна уу? Би бол бэлэн биш байна. Яа тэгвэл AI гэдэг чинь уусаал хүн байхгүй юмарч тэр нүү хүмүүсээ гаргаж чадах эмошн гаргаж чадахгүй болохоор яг AI хийсэн кино эсвэл бичлэгийг үзээд яг гоё сэтгэл хөдлөл авах уу авахгүй л байна. Одоо яг та миний энэ хажуудалд гарч байгаа шоуны бичлэгийг бол одоо харж байна. За энэ шоуны бичлэгэн дээр бол тэр шоуны өд хөдөлгөөнийг бол маш үнэхээр наривчлалтайгаар гаргаж өгч чадсныг бас харах хэрэгтэй. А гэхдээ хэрэглэгчийн хувьд бид нар цаашдаа энэ хиймэл оюуны технологиг өдөр тутамдаа текстэс текст байна уу, текстэс зураг байна уу, за видео бичлэг байна уу, бүх төрөлдөө ажил хэрэгтэй амьдралдаа ашиглахын тулд нэг зүйлийг бид нар нэг зүйлийг сурах шаардлагатай болж байгаа. Тэр нь одоо юу вэ гэхээр prompt. За prompt-ийг маш сайн ойлгомжтой, цэгцтэй бичиж чаддаг байх хэрэгтэй. Тэгжиж нөгөө хиймэл оюуны модель маань generate хийгээд зураг, видео, бичлэг эсвэл тухайн хүний хэрэглэгчийн хүссэн хариултуудыг өгч чаддаг байгаа. Чи тэгэхээр prompt хэр бичиж сайн сурж байна? Би бол бас чадахгүй л байна. Яг оосаа их их prompt-уудыг англи хэлээр бичиж яг юу гардаг болохоор яг тодорхой хэмжээнд бичиж байгаа. Гэхдээ яг англи хэлээ яг төгс эзэмшээгүй болохоор бас яг хүссэн юм бол гаргаж авч чадахгүй. За дараагийн ярих сэдв бол мөн эдэл OpenAI компанитай холбоотой. OpenAI компани гүйцэтгэх цахирал Sam Altman 11 сард ажилласаа гинт хөөгдөж байсан. Ажилдаа буцаж эргэж ороод 3 сар ч болоог байна. Гинт хөөгдснийхэн шалтгаан бол маш их хэмжээний хөрөнгө оруулалт босгох уулзалтуудыг OpenAI компани удирдах зөвлөлөөс нууцаар хийгээд яваад байна гэдэг шуум гарч байсан бол өнгөрсөн 7 оногт Wall Street Journal-аас Sam Altman 7.80 долларын хөрөнгө оруулалтыг босох зорилготойгоор хөрөнгө оруулагчтай анхан шатны уулзалтыг хийгээд явж байна гэдэг мэдээ бол цацагдсан. Энэ мэдээний талаар юу гэж бодож байна? Ерөнхийдөө 7.80 төгрөгөөр юу их гэдэг юм бэ? 7.80-аар товчондоо яг өөрсдийн гэсэн кастом чипүүдийг хийх үйлдвэрлэх тим зорилготой байгаа. Тэгээд уулзсан газрууд нь гэвэл Араби нэгдсэн улсын Эмират улсын засгийн газартай уулзсан байна. Масаоши сонтой уулзсан байна. Софтмакны. Тэгээд ТСМ-тэй бас уулзаад эхний хилцээрүүдийг хийсэн юм байлээ. Одоо ганц OpenAI компани гэлтгүү технологийн 5 гигант гэж нэрлэгддэг Meta, Google, Apple, Amazon, за Apple бол M1, M2, за хиймэл оюуны чип байхгүй ч гэсэн өөрсдийнхөө M цувралын чипнүүдийнхээ дизайныг бол өөрсдөө хийдэг болсон. Meta бол хийнэ гэдэг хэлсэн. Google бас ийм амбицтай байгаа гэдгийг илэрхийлсэн. Microsoft-ийн хувьд бол ихний модельөд танилцуулчихсан байна. Тэгэхээр OpenAI энэ хэдтэй харьцуулахад за магадгүй хиймэл оюуны технологийн салбарын хувьд ярихад том биш мөн. А гэхдээ технологийн салбарын хувьд бол шин тоглогч. Жижиг стартап. Өөрсдийнхөө хиймэл оюуны үйлдвэрийг барьж чадна гэж бодож байна. Энэ хөрөнгө оруулалтын тоон дүн, энэ хөрөнгө оруулалтын амбиц чамд ер нь хэр бодтой юм шиг санагдчих. Яг 7.80 доллар гэдэг бол амар хөөсрөлтэй таа байх. Сая дэлхийн улс орнуудын засгийн газрын саммит гэж болсон юм байлаа. Тэрэн дээр Nvidia-гийн гүйцэтгэх захирал Jensen Huang Sam Altman-ы 7.80 доллар бол уус амар хөөсрөлтэй таа. Ойрын 5 жилдээ яг энэ custom chip-нүүдийг үйлдвэрлэх тэгээд энэ AI технологи хөгжүүлэхэд ердөө 2.80 доллар хахад хангалттай гэсэн нэг яриа өгсөн мэлээ. Тэгэхээр 7.80 бол маш их хөөсрөлтэй тоо. Тий. За, чамаас бас нэг юм сонирхолтой зүйл асууя.
Надад болохоор бас ингэж санагдчихаг. Технологийн маш олон уран зөгнөл кинонууд төр гардаг. Нэг ойлголт байдаг. Технологийн компаниуд маш их хөгжөөд бүх төрлийн одоо технологиудыг ганцхан компани бүтээдэг. Тэгээд тэр нь улс төрт болон эдийн засагт маш олон нөлөөтэй болсон компаниудын уран зөгнөл кинонууд хийдэд байдаг шүү дээ. Тэгэхээр тэр компани магадгүй Nvidia. Бэж магадгүй гэж миний хувьд бодоод байна. Тэр ч утгаараа энэ компани өнгөрсөн жил 1.8 долларын үнэлгээний босгыг давж исэн бол одоо 1.7 их 80-ийн босгон дээр хүрээд жил хүрэхгүй хугацаанд 700 тэрбум доллараар компанийхаа зах зээлийн үнэлгээг босгоод за ингээд том гигантуудад та мөр зэрэгцээд явж байна. Энэ тал дээр юу гэж бодож байна? Магадгүй Nvidia дэлхийн дараагийн хамгийн том технологийн компани байж магадгүй. Яг маад ч уусаа яг цар тахлын үеэр анзаарсан юм бэ? Юу юм бэ гэхээр одоо чип хийж байгаа, чип үйлдвэрлэж байгаа компаниуд л хамгийн хүчтэй болох юм шиг үлээ. Тэгэхээр одоо TSMC ч гэдэг юм уу, Nvidia ч гэдэг юм уу, Microsoft ч гэдэг юм уу, одоо яг энэ чипний зах зээл рүү орсон компани болгон одоо цаашдаа хитэн их найдын үнэлгээнд ч үртэн тэгэж явах хаа. Тэгэхээр цар тахлын үеэр чипний өмсөлтөд орсон байгаа технологийн компаниуд тэр ч утгаараа за өөрсдийнхөө чипний үйлдвэрлэлийг ядаж тасалдуулахгүй байя гэдэг үтнээс эсвэл өөрсдийнхөө софтвер тохирсон чипнүүдийг үйлдвэрлэе гэдэг амбициг бол хэд хэдэн компаниуд илэрхийлсэн. За түүнээс гадна OpenAI компани 7.8 долларын хөрөнгө оруулалт яригдчих эхэлсэнтэй холбоотойгоор Сэм Алтман өөрийнхөө Twitter хуудаснаа нэгэн жиргээ хийсэн. ChatGPT бол одоогийн байдлаар өдөрт 100 тэрбум үгийг бол ингэж generate хийж үүсгэж өгч байна. Энэ нь цаашдаа 100 их 80-д хүрнэ. Энэ бол маш үнэтэй технологи. Нэг талаараа эндээс юг илэрхийлж байна вэ гэхээр хэмэл оюуны технологи гэдэг мань өөрөө маш үнэтэй технологи. Graphic card хэмэл оюун зориулсан graphic card-нууд мань өөрөө хэдэн мянган долларын үнэтэй технологиуд байдаг. Тэгэхээр энийг Google шиг хүмүүс бүр өдөр тутамдаа ашигладаг болохын тулд Google шиг өдөрт хичнээн тэрбумын хайлт илэрцгийг хайлгадаг болохын тулд хямд чипиг бид нар үйлдвэрлэх хэрэгтэй. Тэр утгаараа бид нар чипний технологид хөл тавьж гяна гэдэг бол өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн. За нөгөө төгөр хамгийн их яригдж байгаа зүйл бол AGI. AGI. AGI гэж ер нь юу юм бэ? AGI нь болохоор бас нэг үгний төвчлөл. Тэгээд тэр нь болохоор Artificial General Intelligence гэдэг. Тэгээд энэ нь яг энгийн хиймэл оюунаасаа юугаар ялгаатай юм бэ гэхээр хүний оролцоогүйгээр өөрөө цаашаа хөгжих, өөрөө ухамсартай болох тийм чадвартай хиймэл оюун байдаг. OpenAI компаний чипний технологи илүү хямдхан чиптэй олчвал магадгүй AGI-г хөгжүүлж магадгүй гэдэг хэд хэдэн мэдээллүүд бол гараад байгаа. Тэгэхээр нэр хөгжүүлэх боломжтой гэж бодож байна уу? AGI одоогоос 3 жилийн өмнө л гэж бодоход ChatGPT гарч ирээд ийм хиймэл оюунтай чатбот гарч ирээд дэлхийг ингэж хурдан өөрчлөн гэж хинж бодоагүй шүү дээ. Тэгсэн чинь AGI бас 2-3 жилийн дотор гараад ирчвэл гэдэг шиг юм болж магадгүй гэж бодож байна. Тэгэхээр энэ их хэмжээний мөнгө магадгүй хөөсрөл үүсэж магадгүй. За тэр ч утгаараа OpenAI компани одоогийн байдлаар аль биесний мэдгдлийг бол хийгээгүй. За бусад их сурвалжууд болох CNBC, Verge, TechCrunch эдэр бол за бидэрт бол энэ мөнгийг бол мөнгөн дүнг бол баталгаажуулж чадаагүй байна гэдэг бол хариуг өгсөн байгаа. Миний аль биесний мэдээлэл нь Wall Street Journal бол мэдээллийг бол цацсан байна. За ингээд технологи компаниуд өөрсдийнхөө чипний технологи руу хөл тавих эхлэлийг бол хийсээр байна. Түүний нэг нь бол OpenAI компани болж байна. За дараагийн ярилцах сэдв бол OpenAI компани магадгүй ChatGPT-г танилцуулахаас өмнө 2015 онд энэ компани ашигын бус статустаагаар үүсгэн байгуулагдахаас өмнө хэмэл оюуны технологийн хамгийн гол тоглогч, хэмэл оюуны технологийн өнгийг тодорхойлогч гэж ярьдаг байсан Google компани хэмэл оюун нэгдсэн нэг нэртэй олж байна. Бидний маш цайн таних Bard chatbot Gemini гэдэг нэртэй олсныг бол энд өнгөрсөн 7 хоног танилцуулсан ба. Тэгээ яг Gemini гэдэг нэртэй олчихо. Одоо Google юм та нэг бүтээгдэхүүн, нэг брендинг хөгжүүлчихэд тэгээ тэрийг хэдэн жилийн дараа, хэдэн сарын дараа устгаж чаддаг компани л ууса Google. Тэгэл тэр уламжлалаараа тэгээ Bard Gemini руу очилаа. Тэгээ Bard Gemini болж байгаа. Тэрний хажуугаар
Android үйлдвэрийн систем дээр Gemini Advanced гэдэг өөрийн тусдаа апп болж байгаа юм байна. Тэгээд Gemini Advanced-ийн цаана байгаа модель нь болохоор Gemini Ultra 1.0 одоо 1.5 болчихлоо. 1.5. Өнөөдөр хэдэн цаг өглөө хэдэн цагийн өмнө 1.5 гэж танилцуулсан. Тэгэхээр замагдгүй 1.5-ын талаар бол тодорхой бас мэдээлэл байхгүй. Тэгэхээр дараагийн подкаст дээр бас илүү тодорхой мэдээллүүдийг яриа. 1.5 бол мэдээж технологийн компаниудын өөрсдийнхөө бүтээгдэхүүнүүдийг танилцуулахтай адилхан илүү хүчрэхэг, тий? Илүү олон параметр дээр сургагдсан байгаа гэдэг бол гэдэг нь ойлгомжтой. Гэхдээ Gemini-г iOS үйлдвэрлэлийн системтэй гарцсан дээр буюу iPhone дээр хэрэглэж болохгүй. Болохгүй гэдэг нь voice assistant-аар Siri-ийн оронд бол ашиглаж болохгүй. За мөн одоогийн байдлаар App Store дээр бол тавигддаг байгаа. Магадгүй App Store дээр тавигдсан ч гэсэн Siri-ийн оронд бол ашиглаж болохгүй байх. Apple бол тэр зөвшөөрлийг угаасаа өгөхгүй өөрсдийнхөө Siri-г ашиглах байхаа гэж бодож байна. За мөн Gemini Advanced $20 үнэтэй. Тийм. Нөө Google One subscription авч байгаа бол хамгийн өндөр subscription дээр нь дагаж ирэх юм байл $20. Энэ тооны подкастын хэмэл энэ дугаард ярилцах хэмэл ойнтой холбоотой мэдээллүүд бол энэ гурван том мэдээлэл байгаа. Тэгэхээр яг одоо ингээд базаад гурван мэдээллийг нэгтгэхэд яриад үзье. Нэгтгэхэд базаад үзье. За эхлээд Nvidia Google компани толгой компани болох Alphabet-ийг үүсгэн. За тэгсэн чинь араас нь Ultra 1.5-аа танилцуулсан. Араас нь Sora-г Open AI компани танилцуулж байна гэдэг. Яг одоогийн үйл явдлыг харахаар юм байна. Нөгөө талаас нь Open AI компани маш том хөрөнгө оруулалтын амбиц байна. Эндээс нэг юм суур ойлголтууд бол миний хувьд бол толгойд л эргэлдэж байна. 2015 онд Open AI компани өөрөө ашиг юм статусаар байгуулагдчихсэн. Одоогийн дэлхийн хамгийн чанарлаг ирэх юм болох Elon Musk, LinkedIn-ийн хамтран үүсгэн байгуулагч Reid Hoffman, Ilya Sutskever, Sam Altman зэрэг ирэхмүүд нийлээд хөрөнгө оруулалт хэлбэрээ босгоод энэ ашигхан бус статустаар байгуулж ирсэн. Эдгээр бол хиймэл оюуныг ирээдүйд бий болгож болох үс эрслүүдээс бид нар сэргийлнэ гэдэг зорилготой байсан. Тэр ч удаа ашигхан бусээс 2019 онд Microsoft компаниас 1 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг босгоод ашигхан бус. Хиймэл оюуны технологиг хөгжүүлэхийн тулд хов хүний зүгээс ч нэвд ашигхан байх хэрэгтэй мүү? Эсвэл OpenAI шиг юм ашгийн кампан болоод явах хэрэгтэй юм болов. Хөгжүүлэлтийн тулд бол мэдээж мөнгө хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй байна гэдэг чинь тэр кампан ашгийн араас явах хэрэгтэй. Тэгэхээр хиймэл оюуны хөгжлөлийг батам бол мэдээж ашгийн төлөө явах нь бол зүг бах. Илүү нүүн философик асуулт, моралын хувьд энэ зөв үү гэдэг асуултын араас явах нь бол мэдээж энэ хиймэл оюуны хөгжлийг хязгаарлах хэрэгтэй, удаашруулах хэрэгтэй. Зарим талаараа хориг тавих хэрэгтэй. Удаашруулах хэрэгтэй гэдэг талаас нь бас Европын холбоо өнгөрсөн сард баха анхны хиймэл оюуны актыг бол баталсан байгаа. За энэ актыг хүлээн зөвшөөрж гинэ гэдгийг бол Альбиесор бас өнгөрсөн 7 хоногт бол мэдгдсэн. За энэ актын үндсэн гол онцлог нь юу байсан бэ гэхээр бусад улс орнууд энэ актыг өөрсдийнхөө их сурвалж олгоод өөрсдийнхөө хиймэл оюуны дүрм журам хуйлуудыг бас их сурвалж олгоод батлах боломжтой ийм актыг гаргасан байна. Эн дээр бас өөр ямар нэгэн зүйл байсан бэ гэхээр хиймэл оюуны үүсгэж байгаа генерат хийж байгаа зураг болон видео бичлэгнүүд заавал тамгатай байна гэдэг ч юм уу тийм. Энэ салбарыг бас хууль дүрм журмын хувьд бол ингэж зохицуулах хэрэгтэй байна. Ялангуяа чат GPT гараад тун удаагүй 4-5 сар өнгөрж байхад Илон Маскын гар үүсгэж зурсан нэгэн сонирхолтой зүйл байсан тийм. Тэр нь юу байсан бэ гэхээр энэ хиймэл оюун чи арай хитрхэн урд өгчөд байгаа юм шүү. Ядаж энийг 6 сар төр хэдүүлээ зогсоож агаад өрсөлдөөнөө зогсоож агаад тэгээд юу яа дахиад хөгжүүлээ гэдэг тийм урайлгыг бол гаргасан. А гэхдээ ямар ч технологийн компани л энэ үгийг бол сонсоогүй. Тэгэхээр үнэхээр бид нар хиймэл оюуны хөгжүүлэлтийг ойлгож чадахгүй байна уу? Эсвэл ингээд цаашд нь ирчээг авсан дээр нь хөгжүүлээд байх шаардлагатай болов уу? Хов үний бодол. Яг гой сайхны нотол хөгжүүлээ л гэхээр. Чи ер нь өөрөө өдөр тутмын хиймэл оюуны хэрэг хэрэгжилж байна. Би яг заримдаа нийтлэл бичгээрээ нийтлэлээ ерөнхий санааг нь олж битгээс гаргаад авчихсан.
Тэг, ерөнхийдөө тэгж л ашигладаг. DALL-E болон бусад Midjourney ч юм уу, тэм юмнуудын нэг ашиглаад байх боддгоо. Яг тэгвэл би өөрөө дизайнер болохоор тэм байж магадгүй л гэхдээ яг гаргаж байгаа зурнууд нь гоё ч гэсэн цаанаа л нэг өөр байгаад идэм ба. Тэгэхээр гэхдээ хэмэл оюун бас хүнийг орлох хэмжээнд бол арай хүрээгүй мэдээж. За хэмэл оюуны та холбоотойгоор бас нэг зүйлсийг бас дэлгэрэнгүй ярих хэрэгтэй болов гэж бодож байна. OpenAI компани бол яг одоогийн байдлаар Microsoft-ос 13 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг татчихсан байгаа. Microsoft компани энэ компани 49% зэмшиж байгаа. Орлогын 75% авдаг шууд. Тэр утгаараа Sam Altman 11 сард хөөгдөхөд Microsoft олон нийтэд зэрэгцэж мэдсэн гэдэг. Энэ бол үнэхээр айгүй сонин тохиолдол байсан. Энэ бол тухайн компани 49% эзэмшиж байгаа компанийн хувьд бол ямар ч мэдээлэлтэй ойр байж чадахгүй байна. Шийдвэрт ерөөсөө ойр байж чадахгүй байна гэдэг зүйлийг ер нь олон нийтэд нээлттэй болсон. Тэр ч утгаараа OpenAI компанийн удирдах зөвлөлд санал өгөх эрхгүйгээр ажиглагч байдлаар Microsoft компани төлөөлөл бол одоо байгаа. За яагаад заавал удирдах зөвлөл гэж яриад байгаа вэ гэхээр OpenAI компани 2015 онд үүсгэн байгуулагдсан ашигхан бус удирдах зөвлөл гэдэг зөвлөлтэй байсан. 2019 онд компани болохдоо яг адилхан нэртэй OpenAI гэхдээ ашигхан компанигээ хоёр тусдаа бас. Гэхдээ бүх эрх мэдэл болон бүх шийдвэрийг бол энэ ашигхан бус удирдах зөвлөл гаргадаг. Энд үүдэг эрх мэдэл гаргадаг. Тэгээ энэ байдаг байсан. Илья Суцкевер гэдэг Израиль гаралтай хэмэл оюуны технологийн гол тархинуудын нэг гэж нэрлэгддэг AlphaGo-ийн пейперийг бичсэн хүмүүсийн нэг бол одоо OpenAI компаниас Sam Altman-ыг иргэн ирсний дараа байх болсон ба. Гэхдээ энэ салбарт ажиллаж байгаа маш сайн хүний нөөцүүд бол энэ компанид байгаа гэдэг утгаараа Sora-гийн бас хийж байгаа зүйлсүүдээс бид нар энэ компани потенциалыг бол харж болох нь. Тэгэхээр хиймэл оюуны технологи улам бүр биднийг гайхшруулсаар байна. Магадгүй 1-2 жилийн дараа энэ технологи бүрэн хүнийг орлохгүй ч гэсэн зарим талараас орлох боломжтой болох байхаа. За дараагийн ярилцах сэдв бол YouTube нэгэн маш сонирхолтой зүйлийг туршиж байгаа. Өнгөний тестиг туршиж байгаа. Би гэхдээ яг энэ өнгөний тестийн талаар нэг бичлэг үзсэн, нэг нийтлэл мэдээ уншсан. Гэхдээ ерөнхийдөө сайн ойлгож чадаагүй. Яг ямархуу өнгөний тест юм болоо? Яг өнгөний хайлтын системтэй нэг туршилт хийж байгаа юм билээ. Одоо таад мэдэх бол YouTube руу ингээд оронгууд дээр нь ингээд хайх хэсэг байгаа. Доор нь болохоор нөгөө нэг өмнө хайжсан хайлтууд эсвэл категориор нь ингээд хуваацсан тап хэсэг байдаг. Тэр хэсэг дээр нь улаан, цэнхэр, тэгээд ногоон гэсэн гурван өнгөний фильтр гарч ирсэн юм билээ. Тэгээд дараад оронгууд нэгэн дээр дараад оронгууд юу болох вэ гэвэл одоо жишээ нь улаан дээр нь тарлаа гэж бодоход зөвхөн улаан өнгө оролцсон тамнэлттэй бичлгүүд гарч ирнэ. Цэнхэр дээр нь даруул цэнхэр өнгө оролцсон тамнэлттэй бичлгүүд гарч ирнэ. Ногоон дээр нь гарвал бас адилхан ногоон өнгө оролцсон тамнэлүүд гарч ирнэ. Тэгээд энэс тэгээд харангууд хамгийн гол нь бичлэг нь өөрөө улаан ногоон цэнхэр өнгөтэй биш зөвхөн тамнэл нь юм бэл. Тэгээд энэс харангууд юунаас бичлэгийнхаа контекст ямар ч хамаагүй зүгээр л YouTube юу туршаад байна вэ гэвэл thumbnail-ыг ямар нэгэн байдлаар хайлтын системд хайлт хийж болдог болоход туршилт хийгээд байгаа юм шиг л байлаа санагцсан. Магадгүй thumbnail дээр байдаг текстүүдийг өсвөлтэй таньдаг болдог ч юм уу. Энэ ер нь тэгэхэд хэр хэрэгтэй функц гэж бодож байна. Надад бол ямар ч хэрэггүй санагдаад байна. Яг тэгвэл thumbnail гэдэг ч юмсаа хүмүүсийг бичлэн дээр даруулж үзүүлэх зорилготой. Тэгээд ихэнх нь угаасаа кликбейт гэдэг болохоор одоо жишээ нь яа гэвэл хүний нүдийн томруулдаг цэгэр машин байлаа гэж бодоход thumbnail дээр улаан болгочтдаг ч юм уу. Тэнгүүт бичлэгтэйгээ ямар ч хамааралгүй байдаг бол ихэнхдээ хамаарал багтаа байдаг болохоор хайлтын системд ч юм уу ямар нэгэн байдлаар тэр процесс руу оруулахад ер нь хэрэглэн рүү нэвтрэхэд нэлээд хэцүү л болох гэж байна. Одоо би чинь улаан Ferrari-гийн талаар яриад цэнхэр тавнел хийчихвэл тий. Хайлтан дээр улаан дээр гарч ирэхгүй шүү. Цэнхэр дээр гарч ирээд хүмүүс аин цэнхэр өнгөтөл машины талаар ярьсан юм байна шүү гэдэг ойлголтыг л өргөж байгаа юм шүү. За YouTube-ийн нэг имэйлжил сонирхолтой туршилт байна. За энэ амьдрал дээр хэрэгжиж эхлэхээр бид нар бол яг ямар учиртай гэдгийг нь бол боддоор
өөрсдөө хэрэгжлэхний дараа мэдрэх бах. За подкаст болгоныхоо төгсгөлд технологийн салбарын дараагийн 10-20 жилийн өнгийг тодорхойлж магадгүй төхөөрөмж гэж яригдчихэж байгаа. Apple Vision Pro-гийн дэвшлүүдийн талаар бас ярилцсан зүйтэй болов уу гэж бодсон. За өнгөрсөн 7 хоногт Apple Vision Pro-гийн талаар хамгийн их яригдсан зүйл юу вэ гэхээр харьцуулт гарч ирсэн. Quest 3, Meta-гийн Quest 3-та эн чинь баг адилхан юм шүү. Марк Цукерберг өөрөө бичлэг хүртэл оруулсан байсан. Тэр бичлэг ер нь юу байсан юм бэлээ? Тэр бичлэгэн дээр ер нь юу ярьсан юм бэл? Meta-гийн захирал, гүйцэтгэх захирал биднээ сайн мэдэх Марк Цукерберг бичлэг хийсэн байгаа өчтөр лөө орчтөр оруулсан байсан. Тэгээд бичлэн дээр юу хийсэн бэ гэхээр Apple Vision Pro тэгээд өөрсдийн Meta Quest 3 гэдэг хоёр хэдсэтийг харьцуулсан. Мэдээж Vision Pro ганцч магтаагүй. Quest 3 магцаар байгаа л дууссан. Тэгээд бичлэг хэсэгтээ би Apple Vision Pro турш үзсээс өмнө манай Quest 3 хамаагүй сайн бүтээгдэхүүн байна гэж боддог байсан бол Vision Pro турш үзснээхээ дараа энэ үзэл бодолтой илүү их ясан итгэсэн гэж ихлүүлсэн. Тэгээд Vision Pro-та харьцуулбал Meta Quest хамаагүй сайн бүтээгдэхүүн, хамаагүй зүүхэд хамаагүй төвтэй, батарей утасгүй, тийм хөнгөн тэгснээ харах тал харах үнцг нь хамаагүй том өргөн, тэгээд тод дэлгэцтэй, motion blur байхгүйгээд ер нь өөртөө хамиг магцаар агаалт уусан да. За Meta компани хувьд бол Quest нэртэйгээр бол өөртөө VR төхөөрөмжийг сүүлийн 6-7 жил үү? Тийм. Гэхдээ энэ төхөөрөмж iPhone юм уу эсвэл Samsung шиг юм гар утснуудтай адилхан жил болгон шинжлэгддэг үү? Би ч бас яг Vision Pro-г тэгээд явах болоо гэж бодож байна. Жил болгон шинжлэгдэхгүйгээр гэхдээ software-ийн update-ийн шинжилтүүд орж ирнэ. Vision Pro дээр өнгөрсөн 7 өнөөч гэсэн update-ийн шинжилт орж ирсэн. Энэ шинжилтүүд ер нь юу өөрчлөгдөв? Тийм. Vision OS 1.1 тэгээд still beta таваа. Гэхдээ нэг сүртэй том шинжилтүүд бол байхгүйсэн. Гэхдээ одоо FaceTime-аар залах гээд Persona гэж гарч ирдэг. Тэр нь нэг жоохон шинжлэгдсэн байлээ. Гэхдээ би бол ялгаа нь олж хараагүй. Тэгээд хамгийн том юм нь болохоор өмнө нь Vision Pro-гийнхаа нууц үгийг мартсан бол ямар нэгэн байдлаар Vision Pro-г reset хийх боломжгүй байсан юм л да. Тэр чинь заавал дэлгүүр дээр нөчм гэсэн үг тийм. Яа магадгүй. Гэтэ би бас тэрийн сайн ойлгоогүй. Гэтэ ямар ч гэсэн нууц үгээс хэрэгж болтгүй байсан байна. Сүүл солигч юм. Тэгсэн чинь энэ апдейт бас болохоор өөрсдийнхөө пассвортыг reset хийж болдог болсон юм л. Гэтэ яаж ч юм итгэхгүй л юм л. Гэтэ болдог болсон гэсэн юм. Тэгэхээр Meta компани хөгжүүлж байгаа Quest-ийн хувьд Metaverse гэдэг ойлголтыг, Metaverse гэдэг концепцийг барьж хөгжүүл гарч ирсэн төхөөрөмж. Apple-ийн хувьд бол AR гэдэг концепцийг бол барьж гарч ирсэн. Тэгэхээр энэ гол ойлголт нь юу вэ гэхээр Metaverse гэдэг бол виртуал ертөндөстэй, виртуал орчинтой, виртуал сошиал орчинтой, хүрээлэн орчинтой, хүрээлэн буюу эргэн тойронд виртуал байх боломжтой. Тэн дээр өөрсдийнхөө найз нөхөдтэйгөө дэлгүүрээсээ кино үздэг цог тийм нэг ижил кино үзэж болдог. Гэхдээ Apple Vision Pro гав ганцаараа. Тэгээ ойр ганцаар. Ойр ганцаар. Apple Vision Pro-г ашиглаад кино үзлээ гэж бодоход ганцаараа л. Ганцаараа л үзнэ. Ямар нэгэн ажил хийлээ гэж бодоход ганцаараа л үзнэ. Хин нэгэнтэй хуваалцах боломжгүй. Алин дээр юм бэ тэгэхээр чинь Apple Vision Pro-н дээр юм уу эсвэл найзууд таа цаг байхгүй. Тэг ингээ зэрхаар насны асуулт гарч ирнэ. Энэ хоёр чинь яг өрсөлдөгч юм уу юм уу гэдэг. Тэнгүүт Apple чинь угаасаа Apple-ийн гол фокус нь угаасаа л productivity буюу ажил хэрэгцээ өргөлсөн үйлдэлүүдэд шүү дээ. Тийм болохоор миний бодлоор л энэ хоёр өрсөлдөгч биш хаа. Угаасаа өөр өөрсдөнгө гэсэн хэрэглээтэй. Хэрвээ тоглоом тоглох эсвэл metaverse-д баймаар гол quest-ийг авна. Хэрв зүгээр өөрсдийнхөө ажлын бүтээмжийг нэмэгдүүлээ эсвэл зүгээр ганцаараа юм хийж бодож байгаа бол мэдээж vision pro-г авах нь тодорхой байх. Тэгэхээр энэ тал дээр тийм байна. За өнгөрсөн 7 өдрийн хувьд бас нэг харьцуулт гарч ирсэн нь дэлгэцний харьцуулт бол гарч ирсэн. Яалтчгүй Apple Vision Pro-гийн дэлгэцний чанар бол маш сайн байгаа. Бусад VR төхөөрөмжүүдтэй харьцуулахад 4K дэлгэцийг бол ашигладаг. За iPhone 15 Pro Max-ийн хувьд бол 1 инч тутамд 460 пиксель байдаг. За Quest 3-ийн хувьд бол 1 инч тутамд 1218 пиксель байдаг юм билэ. За Apple Vision Pro-гийн хувьд бол 1 инч тутамд 3386. Энэ нь
энгийн ретина дэлгэцээс 10 дахин илүү. Үнэхээр маш сайн технологи, дэлгэцний технологиг ашиглаж чадсан гэдэг нь бол эндээс харагдаж байгаа. А нөгөө талаас үнэтэй нь харьцуулаад үзвэл Quest 3-ийн хувьд бол $500 үнэтэй төхөөрөмж. Тэгээ тэр утгаараа $1 тутамд 2.4 пиксел оногдож байгаа бол Apple Vision Pro-гийн хувьд бол 1.1-ийг харьцах нь 1 гэдгээс арай бага гэдгээс ингээд харьцуулаад үзвэл магадгүй Quest 3 илүү юм шиг санагдчих юм шиг магадгүй. А гэхдээ аль аль ингээд хэрэгжилж үзчихэж л мэднэ. Би тэд бас цааш цаашдаа энд эдгээр төхөөрөмжүүдийг ашиглаж туршиж үзсэн бичлэгнүүдийг бас оруулах болно. Тэгээд бидний бичлэгнүүдтэй бас хамт байгаараа бидний подкастт хамт байгаараа энэ дугаарыг үзсэн та бүхэнд баярлалаа. Дараалал уртулцлаа. Тэр баяр та.